бас дэлгэрэнгүй танилцлаа. Бас байгууллагадад удаагүй гэхэд бас залуу хүний хурд байгаа олон чухал ажлуудыг бол амжуулсан байна. За тэгээд ерөнхийдөө нэг 6 чиглэлээр бас гол юм а танилцуулж байна. Тэгэхээр энэ 6 чиглэлийг бол бүгдийн сонслоо, мэдлээ. Хит хитэн зүйл асууя. Ер нь энэ бүх одоо цахим шилжилт, цахим нэвтрэлт, за кибер аюулгүй байдал энэ бүх зүйлийн суурь нь бол хүний эрхийг одоо баталгаажуулсан байх хэвээр, хүний эрхийг зөрчөөгүй байх хэвээр. Тэгэхээр танай байгууллагад одоо ер нь байгууллага чи хэдэн хүнтэй юм бэ? Хэдэн харьяа газартай юм бэ? Хүний эрхийн асуудал хариуцсан одоо юм тусгаалсан яг мэрэгжилтэн одоо баг хамт олон ажилтгу хүний эрхийн үндэсний комиссттай хэр холбоотой ажилтдаг вэ? Та нарын энэ гаргаад байгаа энэ сайхан зөвлөлт чинь одоо хүний эрхийн зөрчил бий болгохгүй байгаа гэсэн ийм зөвлөлт нэгдүгürt асууя. За хоёрт энэ нүүбийн цахим засаглал хөгжлийн индексээр 74-р байрт одоо сайхан орсон гэж байна. А гэтэл кибер аюулгүй байдлаараа бүр 85-аас 120 руу ухарсан гэд 20 оны байдлаар. Тэгэхээр энэ одоо яагаад ингэж ухраад идэгийм болоо гэсэн хоёр дахь асуулт. Гурав дахь нь би бас энэ хүүхдийн эрх хүүхд хамгааллын чиглэлээр нэлээд зүйл ажилладаг ЮНИСЕФтэй бас хамтарч ажилладаг. Тэгэхээр ЮНИСЕФийн жил болгон гаргадаг энэ хүүхдийг цахим халдлагаас хамгаалах одоо жил бүрийн илтгэл гэж байгаа. Энэ илтгэлдэр бол Монгол улс бол хамгийн одоо эрсдэл өндөртэй орны тоонд бол орчихсан байна. Тэгэхээр энэ хүүхдийг цахим халдлагаас хамгаалах дээр одоо яг юу хийж байна вэ? Энэ чиглэл дээр бас танай байгууллага дээр тусгаалan одоо манай эмэгтэй гишүүд бид нар очиж бас ингээд танилцмаар байна. Ягаад гэхээр бид нар хүүхэд хамгааллын хуулинд бол нэг л өгүүлбэр байдгийн. Интернетийн компаниуд нь өөрсдөө тэр айлд одоо код өгнө, кодоор орноч гэдэг юм. Гэтэл одоо тэр бол нэг хэрэгждэггүй юм шиг санагддээ штэ. Тэгээ одоо манайх бол олон л одоо насан туршийн хүүхдүүд байдаг хэрнэ хизээч одоо тийм код мод ингээл бас нэг яадаггүй тусгаалсан тийм асуудлууд байхгүй учраас энэ цахим халдлагаас хамгаалагдаж чадчихжээ нүгүй юу? Ер нь бид нар хүүхдтэй хамгаалж чадахгүй улс орн бол үндэсний аюулгүй байдал гэж яриад хэрэггүй юм байна. За, гурав дахь асуудал бол энэ та нарын ургийн бичгийг одоо их хөгжүүлж байна гэдэг. Энэ бол маш зөвөө. Ер нь 12-аас 16 онд ч гэсэн манай эмэгтэй гишүүдийн бүлэг бас нэг ургийн бичгийг одоо айлхаар дэлгэрүүлэх, хөтлүүлэх талаар одоо юмнууд хий гэж нилээд олон одоо санаачлахыг гаргаж ирсэн. Тэгэхээр энийг их сайхан сурталчилмаар байна. За, хууль сурталчлах ажил нь жоохон таруу байна удаа гэж би хардыг. Ягаад тэгэхээр би өөрөө бас энэ интернэтэд нилээд их мэдээлэл авдаг. Twitter, Facebook, Instagram, за тэгэл бусад одоо энэ сайтуудын мэдээлэл харж яхад бол за одоо Монголд нэг ийм цахимаар нэг ийм юмнууд явж шүү гэдэг нь миний нүдэнд бол тийм одоо шууд тусгаар харагддаггүй. Тэгэхээр энэ чиглэл дээр одоо та нар тийм ялангуяа хүүхэд залуучуудад таалагтахаар таарахаар тийм одоо анхаарлын татхаар тийм контентуудыг л хийхгүй л одоо хүмүүс чинь энэ их мэдээллийн юм дотор бол ингээд живэд явчихдаг. Цагдаагийн ерөнхий газрын тэр гэр бүл хөгжлийн хэлтсийнхэн бол харин яг хүний анхааралд өртгөхөр ингээд юмаа сурталчлаад байгаа байхгүй намааг алгас гэдэг ч юм уу одоо уураа байрч үлээ ингээд гэдэг. Тэгэхээр нэг ер нь ингээд цахим юу чинь бид нар төр бодлогоор л иргэдэд чиглүүлж явах хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр энэ чиглэл дээр одоо та нар бас хэр ажиллаж байгаа юм болоо энэ гэдгийг асууя. За, дээрэс нь энэ Facebook-ыг ер нь одоо цэгцлэх тийм асуудал байгаа юу? Өөрөөр хэлбэл ингэж байгаа юм л да. Энд дөр хоёр асуудал байгаа. Нэг нь аюулгүй байдал. Одоо манайх шиг ийм хүн ам цөөтэй газар ерөөсө троллууд хөлсний хүмүүсээр энэ бүх юм чи удирдан залах одоо ийм боломж бүрдээд эхэллээ шүү дээ. Сонгуулийг залах боломж үрдлээ. За, хүмүүсийг одоо гутаах, доромжлох тийм ээ энэ бүх зүйл үчи одоо хэрэгс хитэрж шít. Мэдээж арчилсан оронд бол хүн үг хэлээ чөлөөтэй илэрхийлнэ. А гэхдээ өөрийн хаягтай, бүртгэлтэй, ийм зурагтай, ийм зүйлийг одоо бусад бүх орн шаардж байгаа шít. Тэгэхээр манай хин дуртай 100 хаяг нээчгээл троллоор хүнийг ингээд одоо бөмбөгдөөд нэр төрөө гутаадаг. Ийм зүйл л одоо цэгцлэх үү гэдгийг асууя. За, тэгээд Facebook-оос хүмүүс одоо ерөөхдөө нэг хэрүүлэл сенсац л харж байна. Тэгэхээр Facebook-ээр одоо бидний амьдрал яваад байгаа учраас энэ дээр одоо зориулсан гоё юм цахим контент ер нь бий болох юм уу? Бид нар ч хуучин телевизээрээ одоо тэр үлгэрээ сонсдогч мэн гэдэг юм үндэсний контент одоо энэ Монгол залуучуудын чинь тэр эх оронч үзэлтэй, өрсөлдөх чадвартай, эрүүл чийрэг бие биелдэртэй, эрх чөлөөтэй, хариуцлагатай байхад одоо энэ цахимаар ч л бид нар нөлөөлөх гэж үзэн шүү дээ. Тэгэхээр энэ чиглэлээр та нар хэрэг
За, учрал сайд, нэмсрийн учрал сайд. За, одонтой гишүүнд баярлалаа. Асуултанд хариулъя. За, хувь хүний мэдээлэл хамгаалах хуулийг та бид хамтдаа одоо их урлаас 2021 онд баталсан. Хувь хүний мэдээлэл хамгаалах хуулийн хамгийн том дэвшил бол төрийн мэдээлэл солидж байгаа бол иргэнээсээ мэдээллийг хэрвээ үйлчлэгээ үзүүлэхдээ ашигласан бол тухайн иргэндээ мэдэгддэг, өөрийнх нь зөвшөөрлөөр мэдэгддэг байх ийм сайн зохицуулт орсон. А өмнө нь бол энэ хууль гараагүй байхад хувь хүний ямар нэгэн мэдээллийг ашиглаж байгаа үгүйг иргэнч мэддэггүй, тэгээд одоо өөр зорилгоор ашиглаж байгаа хэсэгтээ бол хяналт тавьж чаддгүй байсан. Энэ сайн дэвшил гарсан учраас одоо мэдэгдэх хуудасаар бол мэдээлэл очдог болсон. Тэгээ энэ хуулийг бол анхаарч байна. Дээрээс нь хүний эрхийг хангах чиглэлээр бол манай яамны дэргэд кибер аюулгүй байдлын бодлогын газар ажилладаг. Энэ хувь хүний мэдээлэл хамгаалах асуудлыг хариуцдаг. А хүний эрхийн комиссдэр бол энэ хуулийн дагуу хувь хүний мэдээлэл хамгаалах тусдаа нэгж байгуулагдсан. Хүний эрхийн үндэсний комиссдо цахим хөгжил харилцаа холбооны сайдын хамтарсан ажлын хэсэг байгуулагдсан. Хуулиараа хүний эрхийн комиссийн сандлыг үндэслээд нөө дуу бичлэгийн төхөөрөмж, дүрсний төхөөрөмж, дууны төхөөрөмж, за энэ хувь хүний мэдээлэл хамгаалалттай холбоотой журмуудыг хүний эрхийн комиссийн сандлыг үндэслээд сайдын тушаалаар засгийн газрын тогтоолоо батлах ёстой. Энэ хуулиудыг дагсан нийт 37 журмын хүрээнд энэ ажлууд хийгдсэн. Тэр хүний эрхийн үндэсний комиссдоо бол хуулийн хүрээнд шууд хамтарч ажиллаж байгаа. Бүх одоо асуудлууд дээр хүний эрхийн комиссийн сандлыг үндэслэдэг, хувь хүний мэдээлэл хамгаалалт нэгжтэй ажилладаг. Манай яамны хувьд бол 87 одоо бүтэц бол 87 одоо ажилтаа албаа хагчдтай. Тэгээд дэрэгдээ мэдээ энэ одоо төрийн өмчит компаниуд да бодлогынхоо хүрээнд энэ бусад байгууллагуудтай одоо харилцаа холбоо зохицуулах хороодоо бол бодлогынхоо хүрээнд хамтраад ажиллаад байгаа гэдээ ирсэн. За, хоёрдугаар тэр асуулт бол кибер аюулгүй байдлын асуудал дээр бид бас онцгой анхаарч байна. Кибер аюулгүй байдлаар ард явуугийн шалтгаан бол иргэд бол тоон бүчийн үсгийн чадвар 43% байгаагаас бас иргэд нэг кибер халдлагад өртөх магадлал бол их байдаг. Ян зүрийн явуулсан мессеж, ян зүрийн зөвлөлүүд дээр хариу өгчдөг. Тэгээ ингээд хувийнхаа аккаунтуудыг одоо халдлагад өртчихдөг ч гэдэг юм уу. Дээрэс нь Монгол улсад кибер аюулгүй байдлын хууль ерөөсөө 90 оноос хойш нэг ч гараагүй. Түүнээсээ болоод сорт төвүүд гээд олон улсын байгууллагууд ерөөс харьч чаддгүйс. Бид анхудаа кибер аюулгүй байдлын хуулийг батлан гаргаснараа хувийн байгууллагуудыг хариуцах нөө паблик төв, нөө төрийн мэдээллийн сүлжээнд холбогдсон байгууллагуудтай харилцах найшлал үндэсний төв гээд нэг халдлагад хариу өргөх төвүүдийг байгуулах үндэсний стратегтэй болох нийтлэг журамтай ингээ болсон. Тэгэхээр бид бол цаашдаа олон улстайгаа харилцах гэсэн нөхцлүүд бол бүрдэж байгаа. За, угийн бичгийг хөтлөх ажлыг бол нэлийн онцгой анхаарат хувийн хвшлүүд энэ дээр бол олон санаачлаг гаргасан. Үүнийг хур системтэй холбож чинь цагаан сарын өмнө бил угийн бичгийг хөтлөх цахим системийг нээн их хурлын одоо тогтоол бол батлагдсан байдаг. Ерөнхийлөгчийн бас санаачлаг байгаа. Тэр энэ ажлыг бол бас хэрэгжүүлж ажилна. Тэг нүх юм. За, учрал гүшин гүйцэл шаруулъя. За, хууль сурчлах ажлууд дээр бол үнэхээр дутмаг байгаа. Үүнд одоо анхаарахаас өөр арга байхгүй. Ялангуяа тоон бичиг үсгийн чадварыг дээшлүүлэх чиглэлээр залуучууд хүүхдүүд зориулсан цахим контентуудыг одоо хийж хөвшүүлэх ажлыг эхлүүлж байна. Ерөнхий сайдын санаачлахаар үндэсний тоон бичиг үсгийн чадварыг одоо өргөжө хөгжүүлэх том ажил бол одоо аян өрнөж эхэлнэ. За, бид нар бол энэ контентууд дээр бас анхаарна гэдгийг хэлье. За, тэр Facebook бусад энэ social media дээр зохицуултуудыг хийхэд бол бэрхшээлтэй. А харин одоо бусад эрүүгийн хууль, зөрчлийн хууль, бусад одоо хүнд нэр хүндэд нь алдсан, гүтгсэн, доромжилсан бол зохицуултаар явж байгаа. Гэхдээ бид цахим орчинд хүний эрхийг хамгаалах, хүүхдийн тэдгэрийн хүмүүжил төлөвшөл, сөрөг нөлөө үзүүлэхүйц мэдээлэл хамгаалах тухай хууль гэсэн хэд хэдэн хуулийн төслийг боловсруулж байгаа. Тэгээ энэ хуулийн төслүүдийг одоо улсын хуралд утгахгүй бас өргөн мэдүүлнэ. За, 86. За, сайн байна санаа та. Харилцаа холбооны зохицуулах хороо зохицуултын бодлогыг хэрэгжүүлэх газрын дарга Мегма Наран. За, одон төвийн гишүүний хариултад нэмэлт мэдээлэл өгье. За, захим орчинд хүүхд хамгааллын асуудлаар бол харилцаа холбооны зохицуулах хороо цагдаагийн ерөнхий газартай хамтраад хүүхд хамгааллын тухай хуулийн 8-р зүйлийн 8-2 дахь заасны дагуу одоо хүүхдэд сөрөг нөлөөлөх үз контент, за, түүнийг одоо дахалтыг бууруулах, тодорхой арга хэмжээ авах заалтуудыг
тэр хуулийн хүрээнд бол холбогд харах хэмжээ хэд хэдэн төвчний харах хэмжээг авч хэрэгжүүлж байгаа. За хамгийн түрүүнд бол бид бүхэн 2013 оноос e-kids-ийг юм нэг захим хуудсыг хөтлөн ажилладаг. За энэ захим хуудсны үндсэн зорилго бол хүүхэд за багш сургам хүмүүжүүлэх эцэг хэрэг зориулсан захим орчинд хэр одоо яаж зохистой зөв ашиглах вэ? Хэрхэн өөрийгөө захим орчинд хамгаалах вэ чиглэлээр тодорхой контентуудыг бид бүхэн тогтмол одоо баяжуулж арга хэмжээ авч явдаг. За үүний хүрээнд бол нийтл одоо 300 орчим нийтлэл, за видео сток гэвэл 103 ширхэг, нөлөөллийн постерыг 162 ширхэг, сургалтын материал 60 ширхгийг одоо гаргасан явж байгаа. Тэгэж ил болгоо үүнийг одоо холбогдох одоо энэ платформуудын хөгжилтэй уялдуулан баяжуулж явдаг. За мөн дээр нь дараагийн арга хэмжээ нь болохоор олон нийтэд зориулсан нөлөөллийн аян холбогдох байгууллагатай хамтарч хэрэгжүүлдэг байгаа. За төрөөд үрцэн цагдаагийн ерөнхий газартай хамтраад бид бүхэн жил болгон арга хэмжээ зохион байгуулдаг. За 2017 он захим орчинд гадуурхал чиглэлээр бид нар 10,000 орчим сурагч хүүхдүүдийг хамрагдуулсан арга хэмжээ зохион байгуулж ирсэн. За 2018 онд захим орчин зөв болгоё гэдэг нөлөөллийн аян явуулсан байгаа. За 2019 он захим орчны хүүхд хамгаалалт чиглэлээр үндэсний хэмжээний семинарыг зохион байгуулсан. За 2021 он захим орчны зохицуулах мэтгэлцээний тэмцээнийг одоо бүх сургуулиудын 345 ахлах ангийн сурагчдыг хамтдуулсан байдлаар зохион байгуулсан байгаа. Ха 2022 онд захим соёл аянг бас амжилттай зохион байгуулсан. Энэ нь бол олон нийтэд нөгөө дижитал литераси гэдэг ба захим орчинд одоо яг зөв мэдээлэл өгч зохистой хэрэглэх талаар ийм арга хэмжээ авсан байгаа. А дараагийн арга хэмжээ нь болохоор бид бүхэн олон улсын платформуудтай бас хамтарч ажиллах хэрэгцээ шаардлага гардаг. Ягаад гэвэл нөгөө тарж байгаа мэдээлэлүүд маань өөрөө одоо янз бүрийн захим хуудас одоо түрүүний Facebook, Meta гэх мэт хуудсууд төр гараад байдаг болохоор одоо бид нөхөн ажиллах шаардлагатай байдаг. Тэгээд бид бүхэн 2012 оноос blacklist гэмээр захим хуудсыг хязгаарлах тийм системийг хөтлөж ажиллаж байгаа. Тэгээд үүнийхээ хүрээнд бол одоо domain нэрээр нь хязгаарлах арга хэмжээг авдаг. Зөрчилтэй одоо контенттэй захим хуудсыг. За бид хүн бас Meta буюу Facebook компанитай 2018 оноос ажиллаж 2019 оноос ногоон сувга одоо government case channel гэж байгаа энийг авч хэрэгжүүлж ажиллаж байна. Тэгээд үүнтэй холбоотой Facebook, Instagram дээр гарсан зөрчилтэй domain-уудыг одоо зөрчилтэй контент хайгуудыг бол хөргүүлж холбогд харах хэмжээг авч эхэлж байна. За мөн 2021 оны 5 сараас Alphabet буюу Google компани YouTube Trust За одонгийн зөвтгөлөг шүү.